За сайн байцгаана уу? Та бүхэн өдрийн мэндийг хүргэе. Видео эдит хийж сурцгай цуврал хичээлийн эхний дугаар та бүхэнд бүрхэд бэлэн болоод байна. За тэгээ бид өнөөдөр видео эдит хийдэг. За нэг програмыг үүсгэх болно. За тэгээ энэ програм бол сонирхогчд зориулсан програм. Тухайн програмыг хүн шууд татаж аваад хэрэглэх боломжтой тийм энгийн програм гэсэн үг. Одоо төвчмдөн бол одоо ямар нэг видео эдит хийх талаар ойлголтгүй хүн шууд атаж аваад хэрэглэх боломжтой тийм програм байгаа. За тэгээ өнөөдөр бид юу хийх вэ гэхээр за нэг хідэн зураг ашиглаад зургаа ингээд видео слайд болгоно. За тэгээ мөн програмын одоо үндсэн хэсгүүдтэй танилцах болно, командуудтай танилцах болно, мөн хэрхэн одоо видео болгож гарах програмаас ажлынхаа проектыг хэрхэн видео болгож ирэндэрлэж гарах талаар ингээд үздэг юм байна. За видеог оруулахдаа за Ctrl I дараад видеог оруулж болно. За эсвэл энэ хэсэгтэр дараад видеог оруулж болно. Зия я энэ чинь 6 зураг байна. Энэ 6 зургийг ашиглаад видео слайд гэж үзье. За ингээд зураг маань ороод ирлээ. За энэ зураг видео аль нь ч байж болно. За байршуулахдаа тухайн зураг юм уу бичлэгээ сонгоод видеоны замдаар чирж тавина. Зия 3 зураг 4 зураг 5 зураг тавьчихъя. За энэ хүү видеоны зам дээр тавьсан зургууд маань энэ чинь ингээд зөвлөгдсөн байгааг харж байгаа бах. Тэгэхээр энэ хүү хэсэг дээр ямар зураг ороогүй байна гэдгийг харж болно. Жишээ нь олон зургаар одоо 20-30 зураг ашиглаад видео слайд хийж байгаа бол нэг зургийг татаж оруулахгүйгээр оруулах боломжийг ингээд олгож байгаа гэсэн. За тэгээ нэг зураг маань ингээ орохдоо 5 секундын одоо урттайгаар автоматар ингэж орж байгаа. Энүүдэр нэг зүйл хэлэхэд ямар маа нэг зураг юм уу бичлэг ямар нэг дүрс дэлгэцэндээ гараа солигдохдоо хамгийн багадаа 3 секунд байх ёстой. Хамгийн багадаа 3 секунд. За 5 секунд гэдэг бол яг нормал хугацаа байгаа. Энэ 5 секундын хугацаанд хангалттай тухайн зүйлийг үзэж байгаа хүн харж амжина, бүрэн харж амжина. За хэрвээ 3-аас багадан 3 секунд байж болно. 3-аас бага байх юм бол хүн юу байсныг нь харж амжихгүй маш хурдан өнгөрнө гэсэн үг. За бүгд төр эдит эхлэе. За ингээ зургнуудаа байршуулсан. Одоо тоглуулаад үзье. За ингээд хитэн зураг байна. Ийлжлээд солигдож байгаа. За энэ дэс нэг зүйл нь болохоор зургийн хэмжээ үндсэн энэ одоо проектын видеоны хэмжээнээс зарим нь том, зарим нь жижиг байгаа тийм учраас яг энэ проектны хэмжээтэй болгож өгөх хэрэгтэй. Түүний тулд одоо энэ зурган дээр 2 төвшөөд төвшгөр ингээд итгэвч чинь. За тэгээ хажууд ийшин сумгаад яг проектын хэмжээтэй болгож өгнө. За энэ дээр хар цай байгааг харж авах. Энэ цайг байхгүй болгоод ингээд дүүргэж өгнө гэсэн. За дараагийн зургийг харъя. За энэ бас хоёр талдаа хар цай гарсан байна. Ийм цай байж болохгүй. За ингээд жоохон ингээд үргэж цөсгөөд юучж байгаа учраас энийг хэмжээгийн хэвэн болгож жоохон ингээд өндөрлчихье. За та тэгээ харж аваад мэдрэмжээр нь тааруулна гэсэн үг. За зургийн хэмжээнүүд бол ингээд ерөнхийдөө бэлэн болж байна. За энэ бол яг хэмжээ хэрэг байна. За энэ дээр нь жоохон
хэсэг гарч байгааг та охин харж байгаа бох. За ингээд харуулчих. За над миний компьютер дээр зураг байгааг учраас тэгээд янз бүрийн зургнууд ингээд солиод хийцэн байгаа. Тэгээ энэ ямар зураг байгаа юм тийм ачаал хөлттэй биш. Зия одоо яах вэ гэдгийг хэр. За энэ дээр байгаа цэснүүдийг харж байгаа. Энэ аудио бол буюу дуунууд байна. За гарчиг. За эндээс сонгоод энэ слайданда нэг нэр өгье. Слайданда нэг нэр өгөх хэрэгтэй. Зя эндээс сонгоно. За энэ чи нийтдээ 259 бэлэн юм загварууд байна. Тэгэхээр та эндээс өөр тохирохыг сонгож аваад хэрэглэж болно гэсэн үг. За би та бүхэнд бас энэ ямар текстний загварууд байгааг бүгдийг ингээд харуулчихъя гэж бодож байна. За зүгээр дан текст байна. За энэ ч нэг юм гарчиг. За энийг сонгоод. Зия. За энэ ч видеоны нэг зам байсан. Тэгээд энийг дээр нь ингээд төрс юм уу зураг текст чирээ тавих үед шинээр ингээд видеоны зам нэмэгддэг. За ер нь бол нэг видео эдит хийж яхад дүрсээ нэг 3-аас 4 давхарлах шаардлага гарна. За одоо үндсэн видео түүний дээр одоо хүн ярьж байгаа гэхэд тэр хүний одоо овог нэр альбан тушаал гардаг ч юм уу. За тэгжээд л дээр нь лого байх хэрэгтэй. Ингээд үүсгэх юм бол 3 давхар би дүрсэн 3 давхарлана гэсэн үг. Тэгэхээр энэ бол видеоны зам бол хийдэж байж болно. За текст эдит хэрхэн хийх вэ? За текстэн дээр 2 давшин. За. За энэ том текст нь. За. Зя ингэ дөхчихэ. За энэ ч хэмжээ байна. Хэмжээг багасгах болно. За энэ ч фонтыг солиж болно. За налуу болгож болно. За энэ ч текстний өнгийг өөрчилж болно. Тухай арын тэр дэвсгэр зурган дээр хамгийн тод харагдах өнгийг ер нь сонгож өгөх хэрэгтэй. За. За энийг болохоор. Зя ингэж өгчээ. Ариэл болгоод хэмжээг нэг жоохон нэмээд зя нэг ингээд за өнгө нь болохоор за шар өнгө өгч арын дэвсгэр шиг за энэ чинь зя шар өнгө За байли юу бэл? Зя ийм өнгө хүч дөө. За окей дорлоо. За ингэ болоо. За энэ хүү текст ингэ дээр нь даржгаад бөөнсгэж уртсасгаж болно. Хэдэн секунд харах нь одоо харуулж өгнө гэсэн үг. За энийг яг голдуулах юм бол 2.5. За ингэ 3 секунд харахаар. За одоо тоглуулад үзье. Зя ихтэл хэсэг мэн бол нэг имэрхүү. Зя. За дараагийн хэсэг шилжилт байгаа.
нэг зургнаас нөгөө зураг руу шилжих эффектүүд байна. За энэ чинь бол төрөл бүрийн эффектүүд байгаа. За энэ чинь нийтдээ 233 ийм шилжилтийн эффектүүд байгаа. Эндээс та өөр таалагдсныг одоо сонгоод хэрэглэж болно. Дээр нь чирээ тавина. Яг энэ хоёр бич зургийн уул зургийн зураас дээр голлуулдаа тавихад. За одоо харъя. За ингэж шилжиж байна. За энэ бол маш энгийн шилжилт байна. Энд чи 233 юм шилжилт байгаа ч бас арай гоёмсог тийм шилжилтүүдийг хай. Зя индис. Индис сонгоно. Зя эхнийх дээр энийг тавья. Хоёр дахь дээр ингээ чирээ чирээ тавьчихж байгаа тавхгүй харж байгаа бох. Ингээд. Ингээд. Зя одоо видеоо тоглуулаад үтсэн. Зураг. За иймэрхүү байдлаар та энэ шилжилтүүдийг ашиглаж болно. А дараагийн нэг зүйл. За энэ бол эффект байгаа. За энэ ямар эффект вэ гэхээр өнгөний эффект. За энэ ч 285 ширхэггийн өнгөний эффектүүд байна. За би та бүхэнд харуулъя. Яг нөгөө инстаграмын эффект шиг эффектүүд байгаа, бэлэн эффектүүд. За энэ зурган дээр нэг эффектүүд үзье. За энийг үгүй. Шууд дээр нь тавьчихна л гэсэн. За иймэрхүү болсон байна. Edit хийхдээ энэ FX гээд энэ бичиг гараад ирсэн бол энүүдэр хоёр давшаад. За сая бидний өгсөн эффект мэн болохоор энэ video effect гээд энэ байна. За энэ чи одоо бас за ийм зураг байгаа ер нь бол эффект өгөөд ийм болсон. Тэгээд эффектээ бас тааруулж болно. За нэг иймэрхүү болгоод окей зарлаа. За энэ мэдчилэн маш олон төрлийн эффектүүд байгаа. Та өөр тохирохыг сонгоод ашиглаарай. Зя дараагийн зүйл элемент. За энэ бол маш чухал хэсэг байгаа. Зя энэ нийтдээ 191 ийм элементүүд байна. За зүрх. Одоо тэгээд энэ чинь бүхэл элементүүд байна да. За тэгээд сум, төрөл бүрийн сумууд байна. За мөн одоо энэ чинь линкних байх жишээтэй. За энэ микрофоны дүрс, таван хошуу, плей давч, гих мэтчлэн. За энэ мэйлних ч байна. Одоо жишээ нь би энэ чинь утасны тухайн дугаарыг чих бол за энийг чирж тавиад ард нь текстэр утасныхаа дугаарыг тавина. За мэйлийн бичгэж байгаа бол энэ элементийг тавиад ард нь мэйлийн ч юм уу тийм энэ байршил бичгэж байгаа бол энэ тэмдэгтийг ашиглаж болно. За тэгээ статистик судалгаа графикаар харуулах гэж байгаа энэ сумыг ашигладаг ч юм уу. За тэгээд тань тохирох бүхий л элементүүд энд байгаа. Тэгэхээр та өөртөө сонгохыг өөртөө тарахыг сонгоод хэрэглэнэ гэсэн. За би энд ч нэг ганц хоёр элемент тавья. За ингээд дээрэнд тавьчихна. Зия за энүүдэр болохоор энэ хохо гэсэн тавьчи. За энэ их том байгааг харж байгаа. За тухайн элементээр хоёр дараад их төгчж гээ.
За булангаас нь дотгшин жирээд кимжээг нь жижигрүүлж болно. Жижигрүүлж, томруулж тохируулна гэсэн үг. За окей дарлаа. За ингээд та нэрээр нь ангитлаар нь бас харж болно. Ямар нэг вебсайттай холбоотой зүйл хэрэгтэй байгаа бол та энэ веб гэдэг рүү оронгуу 56 шиг ийм элемент байна. За энэ бол download, хулганы document, like, message, share, enter гэд бүхэл зүйлүүд юм байгаа да. За энэ чи бас нэг элемент тавьчихье. За энийг би нэг бол татаж аваагүй байсан учраас татж байгаа. Нэг татчих юм бол дахиж татах шаардлагагүй. Тий. За ерөнхийдөө ийм байна. За дараагийн зүйл. Энэ дараагийн зүйл бол за энэ хуваагдлаад байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэхээр та нэг дэлгэцэн дээр хэдэн дүрс зэрэг харуулах вэ гэдэг тухай гэсэн үг. За энэ хоёрыг сонгох юм бол да яг нэг зэрэг хоёр бичлэг юм уу хоёр зураг харуулж олно. За энэ дашуу байна. Дараасан гурав байна. Дээр нэг том, доороо хоёр жижиг гих мэтлэн. За энэ бол нийтдээ 30 төрлийн юм хуваагдлууд байгаа юм байна. За би эндээс нэгийг нь сонгоод та бүхэн ашиглаж үзүүлье. Энийг хэрхэн ашиглах вэ гэхээр ердөө бас л адилхан чирэл тавьчин. Болгоны баруун давчтараа чирээд вижнийхэн замдаар тавина. Зя тэгээд энэ хүү дэлгэцэн дээр дарангуут таны оруулсан зургууд гараад ирж байгаа. За эндээс 6 чирээд дээр нь тавьчихна. За ингээл окей. За окей дараа баталгаажууллаа. За ингээд та нэг зэрэг хідэн зураг бичлэг харуулмаар байна. Тэр зорилгохдоо таарсан энэ хуваагдлуудыг аваад бас ашиглаарай. За энэ ч шинэ дүрс нэмсэн учраас за эдгээр бол ийм бүгд шилжилтүүд байгаа. Харин энд бол шилжилт байхгүй. За шууд ингэ солигдож байгаа. Энэд бас тохирох шилжилтийг тавьж өгөх хэрэгтэй. За энэ ч жоохон цай гарсан учраас яг голлуулт тавьж болохгүй байсан. За одоо харъя. За ийм байна. Гэдэг одоо видео слайд маань бэлэн болж байна гэсэн үг. Одоо нэг зүйл тутаа байгаа. Энэ юу вэ гэхээр за тухайн энэ төрсний доор ямар нэгэн ID өсөж өгөх хэрэгтэй. За магадгүй бүр ингээд та хоолоо уншаад ингээд яриач гэсэн доорнд өвсөж өгч болно. Та юу хийж байгаас тэр зүйл шалтгаална гэсэн үг. За миний хувьд энэ слайд хийж байгаа учраас зүгээр л ай өгчход болно. За тэгэхээр бид эндээс YouTube-с өөрийнхөө одоо сонгосон аяыг татаж аваад ийш нь Ctrl I дарж оруулаад энэ хүү аудионыхон зам дээр тавих тал болно. Гэхдээ тухайн програм маань бас өөр дөрөө ийм тань тогрох аудио файлууд байгаа, дуунууд байгаа, айнууд байгаа. За янз бүрийн чимээнүүд байгаа. За одоо бүгд энэ аудио экск руу орж үзье. Зя энэ бол цагных юм шиг байна. Энэ дахиад онгоч байгаа чимээ юм шиг байна. За энийг тавиад үзье. За ингээ өөрт өгөх чим одоо ингээд аудиого сонгоод байршуулна гэсэн үг. Эсвэл өөрийнхөө уншсан аудиог ч юм уу. За тэгээд биднэрт бол ямар нэг амтны чимээ, ямар нэг дуу чимээ хэрэггүй. Бидэнд юу хэрэгтэй вэ гэхээр
бидэнд аюул хэрэгтэй байгаа. Зя тэгэхэр вэ шүү. За эндээс негийг сонгоод тавиад үзье. Та заавал эндээ сонгохгүй байсан ч болно, YouTube-с татаа тавьсан ч болно. Гэтэн цаг хэмнэх юм бол та шууд программаасаа тавьчих хэрэгтэй. За миний интернет удаа учраас жоохон удаан татаад байна. За энэ хүү зургийг сунгаж өсгөө бол томруулж өсгөө л ингэж багсгаж харахын тулд энэ за багсгын дууд энэ хасгатаар дарна. Сунгаж харахаар бол нэмэгтээр дарна. За ингэж багсгаад харах юм бол бичлэгнээс дуу маань хэд дахин урт илүү гарцсан байгаа. За дуу маань болохоор 2 минут 54 секунд 55 секундтийнх юм байна. Бичлэгнээ нотхоор 33 секундтийнх байна. Тэгэхээр энэ илүү гарсан хэсгийг дасдаж авах хэрэгтэй. Тэгэхгүй шууд ирэн дэлэх юм бол за энэ 33 секундээс хойш нэг дуу яваад тийм хар дэлгэцэл гарна гэсэн үг. За тэгвэл энэ дуу хэрхэн дасдах вэ гэхээр тухайн програм тухайн одоо энэ аудиен дээр байгаа дарж идэвхжүүлээд дэрэн дарж идэвхжүүлээд за энэ хайчны зураг байгааг харж байгаа. Энүүдэр хулгнаар дараа дасчих болно эсвэл control B дараад тасна. За хэрэггүй хэсгээ идэвхжүүлж яагаад delete дарж устгана. За тэгээд аюумэн яг төрсдөг энэ хэллээ. За одоо бүгд эхнээс нь тавиад үүсэ. За иймэрхүү болсон байна. За одоо нэг зүйл дутуу байна. Мэдээж төгсгөл хэрэгтэй. Тэгэхээр ахаад гарчих хэсэг рүү очие. За энэ зөвхөн энэ бэлгийн загваруудаас гадна зөвхөн энэ дан текст бичих хэсгүү. За эсвэл ингээд урсаж гарах текстүүдгээд маш олон сонголттой байгаа. А одоо нэвтрүүлгийг бол зураглаач, шивлүүлгч, тэр график дизайн нар, тэр дууны найруулагч ингээ хүмүүсийн ингээ нэрс тийшээ урсаад гардаг та бүхэн санаж байгаа бох. Тиймэрхүү зүйл хийхээр бол одоо энэ текстний хамгийн ихний энэ загварыг аваад хэрэглэж болно. Зя хэрвээ яг бичлэгэн дээр текстэн гарах гэж байгаа бол та эндээс харж аваад өөр тохирсон сонгоод зяахгүй. За ер нь бол маш хурдан сонгох хэрэгтэй. Маш олон сонголтууд байгаа учраас одоо эффект болгоно гэсэн текст болгоныг тавьж үзээд ахын го маш их цаг орно. Тийм учраас ер нь шууд сонгох хэрэгтэй. За миний хувьд шууд энийг сонгочих гэж бодчихно. Энэ 259 одоо гарч ирэв. Тэгэхээр эндээс нэг үрчлээ үзээд ахын маш их цаг хугацаа алдана. Тийм учраас шууд сонгож явах хэрэгтэй. Тэгээд олон зүйл туршиж үзээд байгаа хэн сүүлдээ бүр альны сонгох нь мэдхэн юм байна. Зя текстэн дээр нь дарж орно гэсэн байгаа. Зя иймэрхүү ч юм уу. За ингэж бичсэн чинь илүү гараад явчихжээ. Текст минь одоо ингээд
өөртөө харагдахгүй байна. Тэгэхээр яах вэ? Хэмжээг өөрчлөнө гэсэн. За, 90 ч гэсэн томдож байна. 80. За, одоо энэ сонголтноос ингээд дуусчихж байгаа харж байгаа. Гэтэл 80-аас илүү жижигрүүлэх шаардлагатай бол энийгээ идэвхжүүлж хаад шууд бичээд хэмжээг нь бас жижигрүүлж болно. За, ингээд за үнгийг бас солих хэрэгтэй нөхсвөл тухайн өнгөнд одоо сүүдэр өгч болно. За, энэ ч бас янз бүрийн эффектүүд байгаа. Текстний ч эффектүүд байна. Энэ баруун гартал юм багт. Эндээс бас сонгож болно. За, иймэрхүү байдлаар энэ ч маш олон сонголтууд байгаа. За, энэ илүү тод харагдж байгаа шээс би энэ шарыг сонголоо. За, энэ ч бас юу гэж хүчгүй гэхээр за, та бүхэн бас миний бичлэгийг таалагдсан бол миний сувг дээр сав дараарай. За, ингэ бичиж. За, ингэ ерөнхийдөө бичлэг дуусна гэдгийг бол харах боломжтой. Хэрвээ энэ гарчгийг өгөөгүй бол маш огцон дуусч байгаа бичлэг. Ингээл огцон дуусч байгаа. Харин ч энэ гарчгийг өгснөөр за, ерөнхийдөө бичлэг дуусч байна гэдэг хүнд ойлголт өгч байна. За, одоо хамгийн чухал хэсэг. Одоо энэ project хэрхэн видео болгож гарах вэ? За, энэ бол маш ингээм амархан зүйл байгаа. За, энэ export гэсэн дээр дарна. За, энэ програм маань болохоор 7 хоногийн хугацаатай үнгүй хэрэглэж болно. Түүнээс цааш та мөнгө рүү худалдаж авах хэрэгтэй болно. Гэхдээ бас үүнийг мөнгө төлөхгүйгээр суулгах арга байгаа. Энэ бол карактах. Тэгэхээр та YouTube дээр тухайн програмын нэрийг бичээд хэрхэн за, энэ програмыг үнгүй суулгах вэ? Install хийх вэ гэд хайгаад үзээрэй. Тэгээ маш олон хичээлүүд гарч ирнэ. За, тэгээ тэр хичээлийг дагаж хийгээд тухайн програмыг үнгүй суулгах боломжтой байгаа. Миний хувьд яг энэ татаа суулгах хичээлийг оруулмаар байна. Гэхдээ энэ бас яг YouTube-с дээр тавихаар асуудал үүсдэг, санаас нь блоклолдог. Аа, бас надад сануулга ирдэг. Тэгээ 3 удаа сануулга авах юм бол миний YouTube сууг хаагдах болно. Тийм учраас би тийм эрсдэл үүрмэргүй байгаа. Тэгэхээр хэрхэн яаж суулгах, хэрхэн үнгүй суулгах тэр аргыг бол би энэ удаагийн бичлэгт оруулаагүй. Гэтэл би бас яг ингээд үнгүй суулгацсан бүтэн хувилбараар нь ашиглаж ийсэн. Тэгээ би яасан бэ гэхээр апдейт хийсэн байгаа. Хэрвээ та энийг character суулгаад хэрглэж байгаа бол ямар нэг байдлаар апдейт хийж болохгүй. Танаас асуугаад гарч ирнэ. Та програмыг апдейт хийх үү? Одоо энэ шилжилтүүдээ ингээд шинчлэгдсэн байна. Нэмэх үү? Элементүүд ингээд нэмэгдсэн. Ийм элементүүд нэмэгдсэн байна. Та шинчилт хийх үү гэд асууна. Та энэ нөхцөл апдейт хийж болохгүй. Апдейт хийх юм бол яг энэ шиг ингээд тэгсэнс нэхэд эхлэнэ гэсэн. За, үнийн хувьд бол одоо энэ болохоор жилийн хугацаанд 39 за $40 юм байна. За, энэ амьдралын төршид бүр ингээд ямар нэг хугацаагүйгээр шууд авах юм бол $69 бас гайгүй боломж юм байгаа. За, одоо би яах вэ гэхээр за, экспорт дарна. За, ингээд лиценз нэгч байгаа. За, би интернетээ салах шаардлагатай болж байна. Та характер ийм програм татаа суулгаж болно. Энэ бол асуудал байхгүй. Энэ бол таны хакертах, таны компьютерт ямар нэг асуудал үүсэхгүй. Зөвхөн тухайн програмыг бол харин хакерж байгаа гэсэн үг. Тухайн програмын нэг хэсгийг ингээ хэсэгчлэн эвдэж байна. Биднес дээр бүртгэл шаарддаг, аль бизнесийн лиценз шаарддаг хэсгийг нь эвдэж байгаа. Харин бус хэсгүүд бол хэвийн байна гэсэн үг. За, экспорт. За, би энэ. За, энэ ч та бүхэн харж байгаа бах. Би ягаад энийг бүтэн хувилбараар нь болгоогүй гэхдээ энэ зүйлийг тайлбарлахыг хүссэн байгаа. За,
та 7 хоногийн хугацаанд тералаар нь хэрэглэн тэгээд бичлэгээр энэ дээр чархахад энэ одоо програмын одоо логотой юм тамгалсан байгааг харж байгаа. Бүх бичлэг чинь юм тамгатай гарна. Тэгэхээр энэ бичлэг баг ямарч хэрэггүй болно гэсэн үг. А харин та ингээ пул хөвлөөрөө суулгачих юм бол одоо энэ хэсгийг харж байгаа бох ямарч тамгахгүй гар рендерлэгдэх байна. Тэгэхээр энийг үнгүй суулгахад та бичгийг санаа зовроо. YouTube дээр зөндөө байгаа шүү. За. За үнгүй хөвлөөрөө нуурыг. Сия инкүү цонх гарч ирнэ. За энэ форматууд байна. За маш олон форматууд байгаа. За энэ чи ерөнхий одоо хэмжээ байна. 1920 1080 гэдэг чинь Full HD хэлбэрээр одоо бичлэг мэн маш том хэмжээтэйгээр бүтээгдсэн гэсэн үг. За settings руу ороод та эндээс хэмжээгээ сонгож болно. 1280 720 гэдэг юм уу? Иймэрхүү байдлаар сонгож болно гэсэн үг. За, ер нь бол 1280 720-оос бага хэмжээгээр бол өөрөөсөө бичлэг хийх шаардлага байхгүй. Нэг бол та 1280 720 хийе. Үгүйл 1920 1080 хийе. За, энэ ийм том хэмжээгээр бол хийх шаардлагагүй. Та хэрвээ 4K камертай бол яг иймэрхүү хэмжээгээр хийж болох юм. Зия. За энэ чи хэмжээ байна. 32 мегабайтын хэмжээтэй. MP4-өөр рендерлж гаргах юм бол AVI гэх юм бол 40-гэд нэмэгдэж явчихж байгаа. MOV гэх юм бол 32. За MPG2 гэх юм бол бүр 80 мегабайт болоод явчихж байна. За мөн энэ зүйлийг та гэв хөдөлгөөнт зураг хэлбэрээр гаргаж болно. За зөвхөн дууг нь MP3 хэлбэрээр гаргаж болно. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр зөвхөн дүрстэй биш, видео бичлэг болон зурагтай биш, аудио эдит бас хийж болно гэсэн үг. Одоо жишээ нь ямар нэг урлагийн үзлэг болдог, олон айнууд ингээд тастаар нийлүүлэх хэрэг болдог. Тэгэх юм бол та зөвхөн энэ програмыг татаж аваад зөвхөн дууга монтажлаад тэгээд энэ MP3-ыг сонгоод рендерлээд гаргахад болно гэсэн үг шүү. Ер нь бол 10 жилийн хүүхдүүд маш их ирдэг. Заахаа гэчээ энийг нэг монтажлаад зүгөөч гэн. Телевизүүд дээр. Тэгээд тэр хүмүүс мэдээж ажилдаа байгаа учраас тэр хүүхдүүдийн юмыг хийж өгөх боломж байхгүй. Гадны хүн ажил руугаа оруулаад тэгээд тэр юм нь хийгээд өгөх боломж байхгүй. Тэгээд тэр хүүхдүүд үүдэн дээрээс буцаад явдаг байгаа. Тэгэхээр зүгээр та өөрөө л энэ зүйлийг сурччих хэрэгтэй. За MP4-өөр бол би ер нь танд санал болгомоор байна. Яагаад гэхээр энэ хэмжээний үед боломжийн бас дүрсний үед тийм муу биш. Дүрс чинь унахгүй, бүрсэхгүй тун боломж. За гэхдээ та үнэхээр тийм чанартай бичлэг монтажлж байгаа бол энэ дөрөвдүг форматыг бас сонгоод хэрэгжүүлж болно. Энэ бол маш том хэмжээгээр HD хэмжээгээр маш өндөр нягтралтаар рендерлдэг. За тэгээд энийг зөвхөн компьютер руу видео болгоод гаргахаас гадна YouTube руу шууд апплод хийж болно. За та бүхэн энэ чинь харж байгаа бах. DVD-ийн дээр бичиж болох нь. За name хэсэг дээр видеоныхоо нэрийг өгье. За юу гэж өгөх вэ? За фото слайд гэт хүч. За тэгэл экспорт дарахад болно доо. За одоо ингээд рендерлээд эхэлж байна. Зя 21% явж байна. 1 минутын дараа рендерлээж дуусах юм байна. Энэ 33 секундын бичлэг байгаа. За бичлэгний урт богино яг адилхан хэрнээ компьютерийн үзүүлэлтээ шалтгааллаад хурдан удаан рендерлэгдэж болно. Гэхдээ энэ програмын хувьд бол одоо ямар нэг компьютер өндөр хүчин чадал шаардахгүй. Та ямар ч компьютертэй суулгаад хэрэглэж болно. За Adobe Premiere ч юм уу тэр мэрэгжлийн програмууд бол компьютерийн үзүүлэлт шаарддаг. Үзүүлэлт муу байх юм бол гацдаг. Тэгээ гацх юм бол та магадгүй 30 минут суугаад хийх юм уу 2 цаг суугаад хийх гэсэн үг.
За тэгээд дараагийн хичээлээр би Camtasia тэгээд Premiere Edu-ийн талаар оруулах болно. За Edu эсвэл Premiere Adobe Premiere тэр edit хийгээс сурсан нөхцөл та өөрийгөө эвлүүлэг хийдэг хүн боллоо гэж бүрэн ойлгож болно. За энэ бол өөрөө сонирхчийн програм. Видео эдит хийх ямар ч ойлголтгүй хүн, өмнө ямар ч видео эдит хийдгүй хүн татаж яваад шууд ашиглах зөрүүлэлттэй ийм програм байгаа шүү. Бүх юм нь бэлэн байгаа. Одоо энэ шилжилтүүд, эффект, өнгөний эффект энэ зүйлүүдийг мэрэгжлийн програм дээр бол магадгүй өөрөө ингэж хийх шаардлагатай болно. Энэ бол шууд бэлэн. Ер нь тэгээд нэг цаг маг эмчилгээг заримдаа 2 цаг маг рендерлэх зүйл бол байдаг. Тэгээд энэ бол нэг асуудал биш. За тэгээд та бүхэн энэ бичлэг таалагдсан бол миний суваг дээр subscribe дараарай. Би дараагийнхаа одоо бичлэгүүдээр өөр олон сонирхолтой програмуудыг заах болно. За тэгээд сонирхчихоос эхлээд мэрэгжлийн програмуу бүгдээр орцгоно. За ингээд 100% боллоод бичлэг минь бэлэн боллоо. За одоо бүгдээр нь бичлэгээ орч үзье. Десктоп. Энд чи би нэг юм дотоо орхисон байна. За энэ экспорт гэд. За ингэж ороод энэ рендерлэх хэсэгт за энэ зам байгаа. Энийг видеого хаана хадгалах вэ гэдгэн. За чөх хэрэгтэй. За яг өөр автомат ингээд C дотор тэгээд document тэгээд Wondershare гэсэн folder дотор хийчдэг. Хідэн давхар folder дотор хийчдэг. Тэгээд хүн олохгүй жоохон төөрөх асуудал байна. Тийм учраас шууд folder-ыг заагаад өчөж болно. Энэ арын folder-ын зураг дээр за дараад хаш нэр эндэрлэх вэ? Тэр folder-ыг зааж өгнө. Энэ харж авах folder-ыг сонгох гээд. За ингээд зааж өгсөн програм дээр видео маань одоо рендерлэгч гарна гэсэн үг. За одоо саяхан хийсэн бичлэгийг бүгд үзье. Устгаж болохгүй. За энэ саяын минь бидний хийсэн бичлэг энэ байна. За тэгээ дараагийн хичээлээр уулзлаа. Дөрвөн баяртай.